Монголын нууц товчоо түгээмэл их төсөл 10 жилийн ойн бэлгээ задлж байна. Монголын нууц товчоог дэлхийд түгээн сангаас хэрэгжүүлж буй энэхүү төсөл нь 10 жилийн ойн дээрээ үзэгч түмний бэлмийг баясгах он сонирхолтой дэлгэцийн бүтээл болон мэндэллээ. Ном мэд гүнзгий, кино мэд сонирхолтой тэр юу вэ? Монголын нууц товчоо түгээмэл их motion цуврал. Та гайхаж байна уу? Хариултыг та 2018 оны 9-р сарын 4-өөс 9-р сарын 6-ны хооронд Тэнгис кинотеатрт зохиогдох нээлтийн өдөрлөг дээр хүрэлцэн ирж аваарай. Өдөрлөгийн үеэр тэргүүн бүлгийн эхний 10 ангийг үнэн төлбөргүй төллүүлнэ. Яагаад гэж үү? Яагаад гэвэл энэ бол бэлэг. Бэлэг үгээр дуусахгүй. Аман тус цувралын эхний 10 ангийг 2018 оны 9-р сарын 4-өөс 23-ны хооронд Sky Media видео сангаас ямар ч үнэн төлбөргүйгээр хүлээн авч үзээрэй. Монголын нууц товчоо түгээмэл их motion цуврал, ном мэт гүнзгий, кино мэт сонирхолтой. Үндэсний өв соёлыг түгээгч Түмэн хишгтэн компани, Rio Tinto Group, Genco Tour бүрийн хувьцаат компани, Skytel Group. Монголын нууц товчоог дэлхийд түгээсэн.